Одоо болохоор ингээд хитэрчээд байгаа учраас та өөрөө ингээд өөрөө ч мэдэхгүй ингээд бүх зүйлийг төгс хийх гээд ингээд оролдоод байна. Тэгэхээр зүгээр ингээд л яг зориулах хэмжээнд нь л зориулж байгаа. Заавал бити тэрийг 100% байлгах гал те бүр ингээд эхнэрийн төлөө бүх зүйлийг хийх гээд асар их том юм өрн өрн бодон дотроо ингээл нэг сар төлөвлөөл ингээл асар их юм хийгээл цаан тааш яриад наан тааш яриад өчнөө юм чин там болгоцсон байгаад өглөө нь би явмааргүй юм гэдэг. Би ингэж боддог. Өгчих вэ дээ гэж айдаг байхгүй. Одоо хүүхдүүдэд орхиод өгчих вэ дээ. Ямар нэгэн хүнд өвчнөтэй байх вэ дээ ч юм уу тий. Тэгээд би ингээ бодонгуутлаа за эрүүл хүн ингэж бодох лөө. Хэрвээ ингээд манай хүн асуудлыг тайвнаар хүлээгээд авчихал юм бол төгс нөхөр болох гэдэг байгаа байхгүй юу? Бүх зүйлээрээ ингээ болж гинэ. Ингээ Гэтэ юм жишээ биш наа чи бол амар жишээ биш. Юу вэ бүр би бүр сэтгэл зүйн бүр асар Болсон юм шүү. Зүгээр жишээ гэсэн байна. Жишээ чи арай жижигхэн жишээ байна. Йоо айлгад.